сайн байна уу? Та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Намайг Мягмар гэдэг. Би Монгол Улсын их сургуулийн түүхийн тэнхимийн багш. Удахгүй болох эзэлтийн шалгалтанд бэлдэж байгаа сурагчдаа зориулж 3 сэдвээр та бүхэн зөвлөгөө өгөх болно. За, бидний эхний сэдэв бол Монголын өвөг түүхийн үе. За, тэгэхээр өмнөх жилүүдэд ирсэн сурагчдын түгээмэл алдаж байгаа даалгаврын жишээг харуулъя. За, тэгэхээр түүхийн хичээлээр эзэлтийн шалгалт өгсөн ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчдийн 63% нь энэ даалгаврыг дээр бол алдсан байна. За, тэгэхээр энэ даалгаврын асуулт нь юу гэхээр дунд палеолитийн үед багад зэвсгийн ямар дэвшил гарсан бэ? За, 2 онооны даалгавар байсан. За, нэгдүгээрт хариулт нь модны үеийн харимхай чанарыг ашиглан ном сум зохион бүтээсэн. За, 2Б хариулт нь зэсийг хорголжин тугалахтай хольж хүрэл боловсруулж эхэлсэн. За, С үзүүр мэсийг ишинд бэхэлж чад хийх болсон. Д үлдэц цуулдас гаргах аргаар чулуун зэвсэг хийх болсон. И шавар ваар сав хийж хэрэглэх болсон. За, тэгэхээр энэ даалгаврын зөв хариулт нь С байна. За, дунд палеолитийн үед эртний хүмүүс ямар багад зэвсэг хийсэн? За, багад зэвсгийн технологид нь ямар дэвшил гарсан бэ гэдгийг энэ асуулт асууж байна, тийм ээ. За, тэгвэл дунд палеолитийн үед буюу одоогоос 100 мянга орчим жилийн өмнө эртний хүмүүс үзүүр мэсийг ишинд бэхэлж чад гэдэг зэвсэг хийх болсон. За, энэ бол дунд палеолитийн үеийн маш чухал багад зэвсгийн ололт байсан. За, тэгэхээр энэ зэвсгээр хүмүүс ан хийж эхэлсэн, ан гөрөө хийж эхэлсэн. За, 2 дахь даалгаврыг харъя. За, тэгэхээр энэ өнгөрсөн жилийн эзэлтийн шалгалтанд ирсэн даалгавар байна. За, тэгэхээр асуулт нь Монголын неолитийн үед гарсан дэвшил аль нь вэ гэж. За, энэ 1 онооны даалгавар байсан. За, 1 А бичиг үсэг, Б нүүдлийн мал аж ахуй, С төмөр боловсруулалт, Д хадны зураг, И үйлдвэрлэх аж ахуй. За, тэгэхээр Монголын неолитийн үед буюу одоо шинэ чулуун зэвсгийн үед шүү дээ. Шинэ чулуун зэвсгийн үед үйлдвэрлэх аж ахуй үүссэн байна. За, энэ даалгаврын зөв хариулт нь бол И байсан. За, тэгэхээр неолитийн үед бол хүмүүс зөвхөн ан гөрөө хийхэ болж өөрсдөө тариа тарьж мал өсгөн үржүүлэх болсон. Одоо малыг гэршүүлж өсгөн үржүүлэх болсон. За, тэгээд энэ неолитийн үед одоо гарсан аж ахуйн дэвшил нь бол хойштын хүн төрөлхтний одоо аж амьдралд бол маш том дэвшлийг авчирсан байна. За, тэгэхээр энэ даалгаврын одоо зөв хариулт нь И шүү. За, тэгэхээр хүүхдүүд ер нь юун дээр одоо энэ алдаж яах гэхээр за, энэ саяны 2 даалгавар бол Монгол чулуун зэвсгийн үед гарсан өөрчлөлт дэвшлийн тухай ойлголтыг шалгасан даалгавар байсан. За, тэгэхээр хүүхдүүд юун дээр их түгээмэл алдаж яах гэхээр чулуун зэвсгийн үед хүмүүсийн амьдралд ямар өөрчлөлт гарсан, ямар дэвшил гарсан гэдгийг одоо он дарааллын дагуу одоо тодорхойлох тал дээр бол анхаарах хэрэгтэй байна. За, тэгэхээр сурагчид чулуун зэвсгийн аль үед нь ямар дэвшил гарсан юм? За, тухайлбал палеолитийн үед нь хүмүүсийн амьдралд ямар өөрчлөлт гарсан юм? За, мезолитийн үед ямар өөрчлөлт гарсан юм? Неолитийн үед ямар өөрчлөлт гарсан гэдэг дээрээ бол одоо сурагчид анхаарах шаардлагатай байна гэдэг харуулж. За, тэгэхээр энэ удаагийн хичээлээр би та бүхэнд чулуун зэвсгийн үед ер нь хүмүүсийн амьдралд ямар өөрчлөлт гарсан гэдэг дээр одоо зөвлөгөө өгье. За, тэгэхээр юуны өмнө бид Монголын чулуун зэвсгийн үечлэлээ эргэж харъя. За, Монголын чулуун зэвсгийн үеийг үндсэнд нь бол 3 хуваадаг. Чулуун зэвсгийн үеийг үндсэндээ 3 том үеийг бол одоо дамжиж 3 том үеийг бол одоо үед бол хуваагддаг. За, тэгэхээр энэ үеэс хамгийн эртний үе нь бол палеолит гэж байна. За, энэ бол хуучин чулуун зэвсэг гэсэн үг. За, тэгэхээр энэ хуучин чулуун зэвсгийн үе Монгол нутагт бол 800 мянган жилийн өмнө эхэлсэн. За, тэгээ ойролцоогоор 12 мянган жилийн өмнө бол одоо төгсгөл болсон байдаг.
За палеолитик үеийн дотроо бас 3 үетэй. За доод палеолитик үе хамгийн эртний одоо бүдүүлэг үе. За энэ үе нь бол нэг 800 мянгаас 100 мянган жилийн хооронд бол үргэлжилсэн. За түүний дараагаар бол 100 мянган жилийн өмнө бол дунд палеолитик үе гэж бол эхэлсэн. За энэ дунд палеолитик үе бол 40 мянган жилийн өмнө бол одоо төгсгөл болсон байдаг. За дээд палеолитик үе бол 40 мянгаас 12 мянган жилийн хооронд бол үргэлжилсэн. За тэгэхээр палеолитик үе бол маш урт үе байсан. Тэгээд археологчид бол энэ палеолитик үеийг дотор нь хөгжлийнх нь өөрчлөлт гарсан хугацаагаар нь доод дунд дээд гэж бол одоо ангилсан байх нэ. За палеолитик үед 12 мянган жилийн өмнө дууссан. За тэгээд энэ үеэс бол мезолит үед дунд чулуун зэвсгийн үе бол эхэлсэн. За дунд чулуун зэвсгийн үе бол харьцангуй одоо богино хугацаанд бол үргэлжилсэн байна. Тэгээд дунд палеолитик үе бол 8 мянган жилийн өмнө төгсгөл болсон. За ингээд 8 мянган жилийн өмнө бол неолитик үе эхэлсэн байдаг. За неолитик үе бол нийтийн тооллын өмнө 3 дугаар мянган буюу одоогоос нэг 5 мянгаас 4 мянга орчим жилийн өмнө бол одоо төгсгөл болсон байна. Судлаачид чулуун зэвсгийн үеийг үйлчлэхдээ бол энэ бага зэвсгийн ур хийцийн дагуу бол одоо үйлчилсэн байдаг. За мезолит. За гэхдээ чулуун зэвсгийн үед гарсан дэвшлүүд нь зөвхөн бага зэвсгийн ур хийцийн өөрчлөлт биш, хүний амьдралын өргөн хүрээг хамарсан өөрчлөлтүүд байсан байна. За тэгэхээр үүнд ямар өөрчлөлтүүд гарсан гэхээр за бага зэвсгийн технологи бол одоо хөгжсөн. За гэхдээ бага зэвсгийн технологийн хөгжлөөс гадна эртний хүмүүсийн аж ахуй бас хөгжиж өөрчлөгдөж байсан. За төвөрлөх аж ахуй, төвөрлөх олзуурлах аж ахуй, газар тариалан мал аж ахуй, арилжаа гэх мэтээр аж ахуй бол хүмүүсийн одоо эдийн засаг аж ахуй бол одоо хөгжиж дэвшиж байсан. За тэгэхээр энэ дээр өгөөсөн чулуун зэвсгийн үйлчлэл нь бас энэ өөрчлөлтийг бол одоо илэрхийлж байдаг. За хүний оюун санааны хөгжил бас томоохон өөрчлөлт хөгжил бол гарсан. За тэгэхээр энэ чулуун зэвсгийн үеүүдэд ялангуяа энэ палеолитийн дээд үеэс урлаг бий болсон. Тэгээ хэл яриа хүмүүс бол хэл яриагаар харьцдаг болсон. За шүтлэг одоо хөгжсөн байдаг. За гэх мэтээр чулуун зэвсгийн үед бол зөвхөн чулуун зэвсгийн ур хийцийн өөрчлөлтүүдгүй хүмүүсийн аж ахуй оюун санааны амьдралд бол ийм чухал өөрчлөлтүүд гарсан байна. За тэгэхээр сурагчдын нэг анхаарах зүйл бол энэ чулуун зэвсгийн бууз суурьнгуудын тархалт юм. За тэгэхээр асуултанд бас ирж болохоор ийм сэдв бол энэ юу байгаа? Тархалт байгаа. Чулуун зэвсгийн бууз суурьнгуудын тархалт. За тэгэхээр палеолитийн үеийн бууз суурьнгууд за ялангуяа нэлээд алдартай одоо бууз суурьнгууд те чулуун зэвсэг олдсон дурсгал газрууд хаана байдаг вэ гэмтээ асуулт бас одоо ирж болно. За тэгэхээр энэ асуултанд хариулахад бол төхөмтэй нэг ойлголтыг би та бүхэнд хэлж өгье. За тэгэхээр энэ чулуун зэвсгийн бууз суурьнгуудын дархалт бол Монгол орны одоо ихэнх нутгаас болдог. За гэхдээ энд доод палеолитийн бууз суурьнгуудын дархалт нэлээд онцлогтой. Тэгэхээр Монгол доод палеолитийн эртний хүний бууз суурьнгууд бол манай говь хээрийн бүс нутгаас их илбэг олддог. За хангайн бүс нутгаас бол илэрч олдоогүй. За ерөнхийдөө дархалт нь бол манай говь хээрийн одоо өмнөд бүс нутагт бол байдаг. За дунд палеолитийн үеийн одоо бууз суурин дурсгал бол ихэнх бүс нутгаас олддог. За доод дээд палеолитийн бууз суурьнгууд бол мөн ихэнх бүс нутгаас олддог. За мезолит, неолитийн үеийн бууз суурьнгууд бол ихэнх бүс нутгаас олддог. За тэгээд энэ зурган дээр бол харуулж байна. За ялангуяа энэ эрсдлийн ерөнхий шалгалтанд бол энэ доод палеолит Монголд анх хүн суурьшсан асуудалтай холбоотойгоор эртний чулуун зэвсгийн үе эхэлсэнтэй холбоотойгоор энэ чулуун зэвсгийн чухал дурсгалууд бол хаана байдаг вэ гэдэг асуулт бас ирж магадгүй. За тэгвэл одоо та бүхэн энэ зургийг бол нэг тогтоогоод авчихвал бол илүүтэхгүй. Тэгэхээр хэрв доод палеолитийн үеийн бууз суурьнгууд дурсгалууд бол Монгол орны хаана байна вэ гэж асуулт ирэх юм бол ерөнхийдөө энэ говь хээр энэ бүс нутаг байдаг. Энэ бүс нутгаас бол илэрдэг. Тэгэхээр манай оюутнууд бол аль аймагуудыг анзаарах нь байна. За энэ бол за энд бол юу харагдаж байна гэхээр за энэ өмнө говь те
За өмнө говь, дунд говь. За энэ Ховд аймгийн урд хэсгээр их зэрэгээр. За ийм манай энэ говь хээрийн бүс нутгаар бол энэ хамгийн эртний одоо бууд суурингуудын дурсгалууд бол олдсон. За тэгэхээр энийг тогтоогоод авчих юм бол палеолит, доод палеолит үеийн бууд суурин ерөнхийдөө л манай орны урд хэсгээр, говьрхог хэсгээр одоо байна. Манай Чулуун зэвсгийн үеийн түүхийн хамгийн эртний үе бол одоо доод палеолит тийм ээ. За энэ үе бол энэ доод палеолит үе 800 мянган жилийн өмнө эхэлсэн. За тэгэхээр би та бүхэнд хоёр зургийг харуулъя. Доод палеолит үеийн бууд суурин дархны газруудыг малтан судлахад хайраг зэвсэг, хайрган зэвсэг. За энийг бол одоо бас чоппер гэж нэрлэдэг, хэрчигч. За гэлбэр. За гэлбэрийг манай археологчд бол одоо гэлбэр зэвсэг гэж бас нэрлэдэг. За энийг бол бас гар сүх гэж бас нэрлэдэг. За мөн тун игэл болох хусуур хянгар зэрэг бага зэвсгүүд бол одоо олддог. Тийм манай орны одоо говьрхог хэсгээс олдсон доод палеолитийн эртний үеийн бууд суурьнгаас за ийм зэвсгүүд бол олддог. За тэгэхээр энэ зураг дээр бол 800 мянган жилийн өмнө хайрган зэвсгийг бол харуулж байна. За энэ зэвсэг бол Баян хонгор аймгийн Нарийн голын хөндөгөөс бол олдсон. За энэ зэвсгийн хэлбэр хийцийг харах юм бол ер нь байгалийн чулуунаас бол ялахад хэцүү байна. Мэргэжлийн судлаачид нэлээд нарийн шинжилсэний үед бол энэ чулуун зэвсгийг яаж хийснийг бол одоо тогтоодог. За энгийн үдээр харах юм бол магадгүй одоо энгийн байгалийн чулуунаас ялахад бол одоо бэрх байна. За гэхдээ энэ бол одоо манай нутагт одоо хамгийн эртүүд амьдарч байсан үний бага зэвсэг бол мөн. За арай хожим үед 300 мянган жилийн өмнөх үед ирэхэд бол чулуун зэвсгийн хэлбэр хийц бол нэлээд сайжирсан. За энэ зэвсгийн нэрийг бол гэлбэр гэдэг. За гар сүх гэж бас одоо нэрлэдэг. За энэ зэвсэг бол Дунд Говь аймгийн Ярхуулын эртний хүний бууд суурьнгаас бол олдсон. За тэгэхээр эртний хүний одоо хамгийн эртний доод палеолит үеийн бага зэвсгүүдийн одоо тэр аж ахуйн зориултыг судлахад дараах үр дүн. За тэгэхээр энэ зэвсгээр хүмүүс бол олзуурлах төвөрлөх аж ахуй бол эрхэлж байсан. За энэ зэвсгийг бол юунд хэрэгжилж байсан бэ гэхээр за энэ бол тун игэл болох зэвсгүүд юм аа. Тун игэл болох зэвсгүүд. Тэгээ эртний хүмүүс энэ зэвсгээр бол анг өрөө хийдэг байсан. Энэ зэвсгийг судлаад энэ зэвсгээр бол анг өрөө хийх одоо боломжгүй байна. За энэ зэвсгийг бариад анг өрөө хөөхөд бол хүмүүс бол гүйцэхгүй тийм ээ. Анг өрөө гүйлгүү. За мөн том амьтантай тулгараад энэ зэвсгээр тэр амьтныг хангах бол боломжгүй. За ийм зэвсгүүд юм. За тэгэхээр эндээс бол судлаачид юуг олж мэдсэн гэхээр эртний хүмүүс энэ доод палеолитийн хүмүүс бол анг өрөө хийж чаддаг байсан. Анг өрөө хийдгүү. За тэгэхээр энэ хүмүүс бол махан хоолны хэрэгцээг бол яаж хангадаг байсан гэхээр одоо мал одоо өгсөн одоо амьтны одоо сэгээр бол хоолдог байсан гэж байна. Эсвэл тийм жижиг амьтдыг бол одоо агнадаг байсан. Одоо зурм гэдэг юм уу хулгун зурм. Тийм том амьтад үхэр гэдэг юм уу зэрлэг үхэр гэдэг юм уу эсвэл тийм хурдан хөлтэй амьтдыг бол одоо агнж бол одоо чаддгүй байжээ. Тэгээд энэ үеийн гол махан хоол хүнс нь бол энэ сэг байсан гэж бол одоо үздэг. За тэгээд энэ зэвсгээр бол одоо юу хийх вэ гэхээр одоо энэ зэвсгүүдээр юу гэхээр амьтны арьсыг өвчтэй өгсөн амьтны одоо арьсыг өвчин махыг нь одоо зүсэх. За эсвэл одоо юм хуухчих амьтны яс хуухчих, мод хуухчих гэдэг юм уу. Эсвэл одоо газар малтаж ургамлын үндэс түүх зэрэгт бол одоо ашигладаг байсан. За тэгэхээр энэ дээр бол одоо хүүхдүүд бол сурагчд бол алддаг байх нь шүү дээ. Жишээлбэл доод палеолит үед бол хүмүүс ямар аж ахуйтай байсан те. Доод палеолит үе, дунд палеолит үед бол ямар өөрчлөлт гарсан гэдэг дээр гэх мэтийн асуултаар бол нэг алд хандлагатай байдаг. За ингээд 100 мянган жилийн өмнө дунд палеолит үе эхэлсэн. За тэгэхээр дунд палеолит үе эхэлсэн цаг хугацааг бол мөн судлаачид бол зэвсгийн ур хийцээр нь тодорхойлж байгаа. За тэгэхээр энэ дунд палеолитийн бууд суурьнгуудаас бол ийм зэвсэг олдож эхэлдэг. За энийг бол үзүүр мэс гэж нэрлэдэг. Тийм үзүүр мэс гэж нэрлэдэг. За тэгэхээр энэ чулууг тодорхой төлөвлөсөн үлдэстэй бэлдэс чулуунаас бол бэлдэс чулууг бол нарийн тодорхой төлөвлөж одоо зохиж гаргаж авдаг. За авч байсан. За тэгээ энэ зэвсгийг одоо хийсэн арга нь бол өмнөх доод палеолитийн үеэс хавьгүй боловсронгуй болсон байсан. За тэгээд хамгийн чухал нь бол энэ үзүүр мэсийг бол хүмүүс ишинд бэхэлж шин төрлийн зүүмэл зэвсэг болох жадыг бол одоо хийж сурсан байдаг. Жад хийж сурсан. Тэгэд бол энэ жадтай болсон хүмүүс бол эртний одоо амьтдыг бол одоо
агандах болсон. За жинхэнэ утгаараа бол одоо анчид болсон. За тэгэхээр энэ зэвсгийг бол яаж хэрэглэдэг байсан бэ гэхээр энэ зэвсгийг бол одоо шидэх юм уу те холоос ус энэ зэвсгээр бол ан гөрөг агнахгүй. За хурдан амт төлтэй амтныг бас агнахад одоо тохиромжгүй зэвсэг байсан. За тэгэхээр энэ зэвсгийг бол хүмүүс шууд гартаа бариад одоо том амттай шууд бол одоо тулгарч ингэж бол ан хийдэг байсан. Тэгээ энэ ангийн үед бол хүмүүс гэмтэж бэртэх, эртний хүмүүс бол гэмтэж бэртэх явдал бол одоо их байсан. Тэгээ энэ үеийн Монголд яг энэ зэвсэг нь олцсон боловч энэ хүний эртний одоо дунд палеолитийн хүний одоо яс олдог Европ бусад газар орноос олцсон тэр ясыг судлахад маш бэртэл гэмтэлтэй байдаг. Тэгэхээр ан хийхэд бол одоо энэ чадыг бол одоо шууд амтныхаа өдөөс бол барьж ангаа хийдэг. Тэгээ том амттай амт дагна гэдэг бол тэр эртний хүмүүсийн хувьд бол одоо өөхөх эрсдэл өндөртэй тийм ажил байсан. Тэгээд бол хүмүүс бол их бэртдэг байж. Тэгээ тэр үеийн хүмүүсийн яс бол нэлээд бэртэлтэй. Тэгээ бэртэж идэгсэн за байдаг. За гэхдээ хүмүүс бол ан гөрөө том амьтдыг бол агнж одоо жинхэнэ одоо анчид болсон үе нь энэ дунд палеолитийн үе юм. За дунд палеолитийн үед гарсан хүмүүсийн амьдрал гарсан бас нэг том дэвшил бол энэ галыг ашиглаж сурсан явдал байдаг. За гал ийг ашиглаж сурснаар хүмүүсийн одоо аж ахуй төдийгүй оюун санааны амьдралд бол маш том өөрчлөлт гарсан. За хоолой бол болгож идэх боломжтой болсон. За шөнө бол одоо гэрэлтэй дулаахан байдаг болсон. Хүмүүс одоо шөнийн амьдрал нь бас идэвхтэй болсон гэж байна. За галаан тойрч суугаад бол одоо ярилцаж суудаг. Тэгээд бол энэ галыг ашиглах болсноор хүмүүсийн хэл яриа хөгжгöd бас их одоо түлхэц болсон гэж үздэг. За тэгэхээр алдарт эрдэмтэн Дайрон бол энэ хүмүүсийн гал ашиглаж сурсан явдлыг хүн төрөлхтний хамгийн одоо чухал нээлтийн нэг гэж утсан. За галыг одоо ашигласнаар хүний амьдралд бол маш том өөрчлөлт гарсан. За энэ бол одоо бүх хүн төрөлхтний түүхэнд аваад үзвэл хамгийн том дэвшлийн нэг нь байсан. За нөгөө дэвш нь бол хэл байсан гэж байгаа. Тэгэхдээ дунд палеолитийн үед бол хүмүүс бол хараахан бас одоо хэл ярианы харилцаатай болоогүй. Хэл ярианы харилцаанд бол шилжээгүй байсан. За дээд палеолитийн үе бол Монгол нутагт бол 40 мянга орчим жилийн өмнө бол эхэлсэн. Дээд палеолитийн үеийг бол зарим эрдэмтдүүд бол ер нь хувьсгал гэж нэрлэдэг. Тэгээд дээд палеолитийн үед бол эртний хүмүүсийн амьдралд бол одоо хувьсгал том өөрчлөлт болсон. За тэгэхээр энэ үеийн хүмүүсийн одоо аж ахуй төдийгүй одоо зэвсгийн технологи төдийгүй оюун санааны амьдралд бол одоо маш чухал өөрчлөлт гарсан. За тэр нь ямар дэвшлүүд вэ гэхээр за хамгийн түрүүнд бол хүмүүс урлаг гэж юм бий болсон хүмүүсийн амьдралд. За хүмүүс бол урлагийн сэтгэлгээтэй болсон. Гоо зүүн ойлголт одоо хүмүүсийн ойлголт одоо бий болсон. Тийм. За тэгэхээр энэ урлаг одоо хүмүүсийн амьдралд тийм одоо урлаг үүссэнийг нотлох дурсгалууд бол Монгол нутгаас олдог. За тэндээс бол хамгийн алдартай нь бол Хойд Цэнхрийн агуу. Ховд аймгийн нутгаас олдсон Хойд Цэнхрийн агуу юм. За энэ Хойд Цэнхрийн агууд ан амьтдыг бол одоо дүрсэлсэн байдаг. За тэгэхээр энэ үеийн одоо зургаас тухайн үед бол ямар ан амьтад байсныг бас одоо мэдэж болно. За тэгэхээр энд бол арслан зан тийм одоо арслан зан за хавтгай за мөн одоо тэмээн харул байсан бахан. За одоо бол халуун толгой оронд байдаг амтан тийм ээ. За тэгэхээр Монгол нутагт бас 40-30 мянган жилийн өмнө бол энэ тэмээн харул бас амьдарч байсан. За энийг бол одоо энэ оронг гэдэг за одоо бол Африкт байдаг тийм. Одоо энэ за энэ тийм амтан тэр үед бас одоо Монголд байсан байна. За энэ гэх мэтээр энэ тухайн үеийн одоо хүмүүсийн амьдралд бол хэрэгтэй хүмүүсийн агендаг байсан амьтдыг бол одоо дурсалж байгаа. За тэгэхээр хүмүүс бол өөрийнхөө сэтгэлгээг одоо дүрсээр илэрхийлж одоо сурсан үе нэ. За энэ бол гоо зүүн одоо ойлголт бий болсон гэсэн. За дараагийн нэг чухал дэвшлэл нь болох нь хэл яриа. За энэ бол одоо хүн төрөлхтний түүхэнд бол одоо хамгийн том дэвшлүүдийн нэг байсан. За хэл яриатай болсноор хүмүүсийн харилцаа бол хөгжсөн. За хэл яриатай зэрэг залуу хүмүүсийн сэтгэлгээ их өндөр түвшинд хүрсэн. За тийм ч учраас бол энэ зургийг бол одоо зурсан байдаг. За энэ үеийн нэг онцлог бол эртний хүний олон төрөл зүйлүүд ерөнхийдөө бол устдаа өгөө болж энэ Евразиад бол ерөнхийдөө дэлхийд даяар бол энэ Homo sapiens үе тийм одоо хүн орчин үеийн хүн бол идэвхтэй дарахж эхэлсэн үе юм.
За тэгээд бол энэ дээд палеолитийн үед бол хурц зэртэй багц зэвсгийн технологиг сайжирсан нарийн хийцтэй гутган залц гэх мэтийн одоо зэвсгүүд хүмүүс бол одоо хийж сурсан. За хүмүүс юмыг бол сайхан муухай гэж ялгаж тий одоо гоо сайхан юмыг бол одоо эрэлхийлдэг тий гоо сайхныг бол эрэлхийлдэг болсон байх нь шүү дээ сэтгэлгэн тий. За өөрсдөө гойдог болсон. За энэ дээд палеолитийн үеийн одоо бууз суургуудаас гоёл чимэглэлийн эд зүйлс бол олддог. Хүмүүс өөрсдөө бол одоо гойдог болсон. За яавал одоо гоё харагдах вэ гэдэг одоо сэтгэлгээ бол одоо энэ үед бий болсон байх нь шүү дээ. За тэгээ юмыг бол одоо их бодитоор дүрсэлдэг нэг ийм онцлог бол одоо аль болох те бодитоор бол одоо дүрсэлдэг ийм одоо хадны зургийн урлаг бий болсон. За зарим судлаачид бол энийг бол хадны уран зураг гэж бол одоо нэрлэдэг. Тэгээ ер нь бол одоо дээд палеолит үеийн зургууд ялангуяа Европын нутгаас олдсон зургууд бол гайхамшигтай өнгө ялган одоо зосоор буцсан зургууд, уран зургууд бол байдаг. Монгол нутгаас олдсон шиг юм хадны зураг бол ер нь Азиас бараг олдоогүй гэж. Төв Азиад бол ер нь одоо байхгүй олдоогүй. За ийм зураг юм. За тэгэхээр дээд палеолит үеийн хамгийн одоо гол олдсон энэ урлаг, хэл яриа, одоо оюун санаа тий сэтгэлгээ, соёл гарсан өөрчлөлт шүү. За дараагийн үе нь болохоор мезолит, неолитийн үе юм аа. За тэгэхээр мезолитийн үе буюу дунд чулуун зэвсгийн үе бол Монгол нутагт 12 мянган жилийн өмнө бол эхэлсэн. Энэ үед бол багц зэвсгийн технологид бол их том дэвшил гарсан гэж үздэг. За тэгэхээр энэ үед бол бичил чулуун зэвсэг гэж одоо судлаачдын нэрлэдэг зэвсгийг бол хүмүүс хийж сурсан. За энийг бол одоо говийн үлдэц гэж байгаа тийм. Говийн үлдэцгээд бэлдэс чулуунаас бол зохиж гаргаж өгдөг. Одоо хумсны толионоос толио шиг одоо нарийн юм нингэн. За захиураар бол одоо их үлддэг бас ийм зэвсэг юм. За тэгэхээр энэ зэвсэг бол энэ одоо бичил зэвсгийн зураг бол энд байна харагдаж байна л да. Тэгэхээр энэ бол ямар зорилттой байсныг судлаач тогтоосон. За үүгээр бол хүмүүс бол ном сум хийдэг байжээ. За тэгэхээр энэ мезолитийн үед ном сум гэдэг шинэ зэвсгийг хүмүүс бол одоо зохион бүтээсэн. За хурдан үлдэн амьтдыг бол агнах чадвартай болсон. Тийм биз? За ингээд хүмүүсийн ан гөрөө бол их идэвхтэй болсон. Тэгээ ан гөрөөний аж ахуй бол хөгжсөн. За тэгээ ан гөрөөгөр хүмүүс бол одоо хялбар боллоо шүү дээ. Ан гөрөө их нь бол илүү хялбар болсон. За тэгээд бол хүмүүсийн одоо тоо толгой бас өссөн гэж үздэг. Тэгээ хоол хүнс нь одоо сайжрахтаа зэрэг хүмүүс их олширсан. За тэгээ энэ үед бол Евразиа болон бусад төвүүдүүд бол зөвхөн одоо хүн тий бидэн шиг одоо оюун ухаан түн бол за энийг бол Homo sapiens гэж байна тий. Бидэн шиг хүмүүс бол дэлхийд даяар бол дархан амьдрах болсон. За мезолитийн үеийн одоо хүмүүсийн хоол тэжээл бол их сайжирсан тийм төлөв шинтэй одоо тийм дүр зураг бол их харагддаг. За ингээд мезолитийн үед бол ан гөрөө их хөгжиж ном шинэ зэвсэг гарсан. Тэгээ хүмүүс бол ан гөрөө хийх болсон. Экологийн асуудал бол гарч ирнэ тийм үү? Ан амьтныг ихээр агнахаар ан амьтаа ховортон сорно. Экологийн асуудал бол одоо тэгээд бол энэ үеийн хүмүүсийн одоо амьдрал сайжирсан, хоол хүнс сайжирсан учраас бас үржиж олчирсан явдал бол байна. Хүмүүсийн тоо бол одоо их олчирсан. За тэгээд бол хүмүүсийн тоо олчирсан. За анги бол одоо ихээр хийдэг болсон. За тэгэхээр байгаль экологийн асуудал тийм ан амьтаа ховортох асуудал бол тулгарсан байна. За тэгэхээр хүмүүс бол үйлдвэрлэх аж ахуйтай бас. За энэ үеийн ойролцоогоор Монгол нутагт 8000 жилийн өмнөх үе. 8-аас 7000 жилийн өмнө. За энэ үеэс бол неолитийн үе эхэлсэн. За неолитийн үе бол нийтийн тооллын 3 дугаар мянган буюу одоогоос 5-аас 4000 жилийн өмнө Монгол нутагт төгсгөл болсон. За энэ үед хүмүүс бол үйлдвэрлэх аж ахуйтай болсон. За энийг бол бид хаанаас мэддэг вэ гэхээр неолитийн үеийн бууз суурингуудаас үйлдвэрлэх аж ахуйн бага зэвсэг хэрэгслүүд бол олддог. Үйлдвэрлэх аж ахуйн бага зэвсэг. За тэгэхээр энэ зураг дээр харуулж байна. За энэ ямар зорилттой бага зэвсэг вэ гэхээр энэ одоо тариа, үр тариа тэрэмдэх, үр тариа нунтаглах, самбар нохоор. За неолитийн үеийн суурингуудаас бол одоо ийм зэвсгүүд олдог. За энэ Монголын говьоос олдсон олдвор юм байна. Самбар нохоор. За тэгээ энэ үед
хүмүүс бол зэрлэг уран бүлээг бол одоо таримлжуулсан гэж үздэг. За үр тариа бол одоо тариалж сурсан. За тэгээд бол үр тариагаа бол одоо нухахтай багаж зэвсгийг бол одоо хийж чаддаг болсон. За тэрний одоо илэрлэл нь бол энэ зэвсэг юм аа. Гэхдээ энэ багаж самбар нухар юм аа. За энэ үеийн үйлдвэрлэх аж ахуйн багаж хэрэгслүүд дотор бол сүх их чухал үүрэгтэй. Сүх ойл гэдэг одоо нэрлэдэг зэвсгүүд бол чухал үүрэгтэй болсон. За энэ чулуун зэвс энэ неолитийн чулуун зэвсгүүдийн технологи нь өнгөлгөө чулуун зэвсгийн технологи гэдэг. Чулуун зэвсгүүдээ маш гоё одоо тойл шиг их зүлгэж бол одоо өнгөлж өөс эвгүй болгож бол хийж сурсан. За тэгээд сүх ойл зэрэг зэвсэг юунд хэрэгтэй байх вэ? Одоо жишээлбэл чулуун сүх ямар ажилд хэрэгтэй байх вэ? За модны ажил юм тий. За тэгэхээр энэ үеийн үйлдвэрлэх аж ахуйн багаж хэрэгслүүд тий чулуун багаж хэрэгслүүдэд судлаачд бол энэ үеийн хүмүүс ямар аж ахуй эрхэлж байсныг бол одоо тодорхой ойлгосон. За тэгээ энэ үед бол хүмүүс бол газар тариалан эрхэлж эхэлсэн. За газар тариалан эрхэлцэхээс гадна мал аж ахуй тий одоо малыг бол тижээж өсгөж үржүүлэх болсон. За тэгэхээр энэ үйлдвэрлэх аж ахуйг бол судлаачид энэ үеийн хүмүүсийн одоо хоол хүнснийхээ хэрэгцээг бол одоо хангах. За тэгэхээр энэ байгалаас бол улам бага хамааралтай болж байна тий. За өмнөх үед бол хүмүүсийн одоо тэр хоол хүнсний хангамж бол тэр ангийн олзооноос бол хамааралтай байсан тий. Тэгвэл энэ үед бол өөрөөсөө тогтмол одоо хүмүүс бол тариатаж мал үржүүлээд одоо хоол хүнсний хангамж бол тогтмолцсон гэсэн. За тэгээд хүмүүс бол одоо тогтмол цагт бол хоол иддэг болсон үе энэтэй холбоотой гэж үзэж байгаа шүү дээ. Өмнө нь бол ангийн ол зарим үед бол хоолыг бол сайн иддэг байсан. Ан ховор үед бол өлөн зэлмэндүү явдаг байсан. Тэгээд үйлдвэрлэх аж ахуйс эхлээд хүмүүс бол өөрсдөө тогтмол хоол хүнсээр бол одоо хангах болсон байна. За энэ үеийн хүмүүсийн аж ахуйн хэм маягт гарсан нэг онцлог бол юу гэхээр хүмүүс модон сууцгүй суурьнд бол амьдрах болсон. За тэгэхээр энэ Монгол нутгаас бас зарим неолитийн суурьнгуудыг судлаачдад илрүүлж судалсан. Энэ суурин гэж юм Тамсаг уулгийн суурин. Дорнод аймгийн халах голд байдаг Тамсаг уулгийн гэж суурин бий. За энэ суурьнд бол хэд хэдэн энэ сууринг бол малтсан шинжилгэхэд бол хэд хэдэн модон сууцны одоо орон олдсон. За хүмүүс бол суурин маягаар амьдардаг байжээ. За тэгээ хүмүүс бол суурин маягаар амьдраад одоо тариа тарьдаг байсан. Үр тариавал тарьдаг байсан. Тэгээ хажуугаар нь бол одоо мал аж ахуй, мал өсгөж үржүүлдэг байсан. За дараагийн нэг хүмүүсийн амьдрал бас их том дэвшил бол энэ шавар ваар сав урлал үүссэн явдал. За энэ үед шавар ваар сав үүснэ бол хүмүүсийн хоол хүнсээ хадгалах одоо их дэвшил болсон. За тэгэхээр одоо хүнс хоолоо бол энэ шавар ваар савнд хадгалдаг. За усаа тий одоо байнга ус зөөхгүй нь шүү дээ тий. Одоо гол дээр очихгүй нь шүү дээ. Гэртээ одоо ваар савнд бол одоо усаа хадгална. Дээр нь хоол хүнсээ бол хадгална. Үр тариагаа магадгүй хадгалдаг байсан. За тэгээ хоол одоо үйлдвэрлэлийн технологи хоол хүнсээ болгож идэхэд бас их чухал төвшил болсон. За тэгэхээр энэ үед бол хүмүүс шүлттэй хоол гэдэг юм уу тий. Хоол хүнсний одоо иддэг хоол хүнсэнд бас энэ өөрчлөлт гаргасан. За ийм чухал олд байсан. За ингээд Монгол орны палеолит, мезолит, неолитийн үед ямар чухал дэвшилт өөрчлөлт гарсныг товчхон танилцууллаа. За тэгээд энэ үйлчлэлийн дагуу тэр үед тийм өөрчлөлт гарсан байна гэдэг ерөнхийд нь ойлгоод авчих юм бол дээрх одоо сурагчдын одоо өмнө танилцуулсан тэр асуултанд бол одоо хариулж чаддаг болно. За өнөөдрийн хичээлийг анхаарч үзсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээл хүртэл түр баяртай.